Нэвтрүүлгийн ивент дэж гурван төрлийн амттай амтад айл би өрмөнцөр. Гүнжтэй өртэй эрүүл амттан гот чигэн мог. Хайслык багчууд нэвтрүүлгийн ивент дэж Чокопэй. Зангид нэгтээ дэлцээ. Найзгаа тайзан дээр үрч байна. Сайн байна уу за? Чамаг ин гэдэг вэ? Чиний нэрийг ин гэдэг вэ? Чид настай вэ? Тав. Тав настай юу? Нэрийг ин гэдэг. Та нарийн хэлчих нэ за. Итгэл тууш. За, найз минь ямар авис зүлхлээ? Дуудуулах уу? Дуу байгаа юу нэ за? За тэгвэл дуугийн сонсъё. Зуваатай зовн өнгөрч зулсан ного шаарланда усны шоу буцлаад олбор навч сэрлээдэ алс полийн зүгтээ айны шоу буцлаад амуутайга нэгаад алтан ямар хэрглээдэ. Абай бүгий. Байнаргий. За нэг юм шүлэг байгуул лөө. За тэгвэл шүлгийн сонсъё. Шүлгийг уншаарай. Нарийн гой харанда нандин сайхан дэвтэр ижалын чухал хэрлэс изээч бидэн тустай азж өнгөт тоогол арандамын хугарн дэндүү дамдүй байгуул тэтэрмийн муухай болчин арандам дэвтэр байхгүй бол хаан юугаа бичихгүй хичээл номоо хийхгүй бол хизээч онд сурахгүй. Тийшүү найза. За одоо энэ гур найз нь онцгийн тай. Өсөг мэдхгүй. Мэдхгүй мө? За тэгвэл би чамаар нэг онцгой таалахыг заяа. Онцгой таах юм бол гоё чамаг дараагийн үед оруулах шүү за. За сайн сонсоорой. Түнтгэр өгөн төмөн жадтай. Тэр юу вэ? Зараа. Тийм ээ. Яасан өндөг юм бэ? Таачлаа шүү. Аргалын утаа бөрөлсөн. Малчны гэр төрсөн би. Адархэн утгаа өглөөмж боддог зингэр мамын суурлсан. Алсын бараар ширтээд зингэр сайхан утгаа. Зингэр бохгэр тарахад үлээж байгаа салхинд. Үсээж байгаа эмсэг. Өшөөд ив бимэн гарга. Илээж байгаа юм шиг ингэдгүй сайхан санагтад их зөмхөний тогтолцолч осгүй байрын нөмс хон үтний бүрлээ. За баярлалаа. Зөндөө олон авьяасаа үзүүлсэн найздаа маш их баярлалаа. Одоо харин найзыгаа дараагийн үе болох тоглоомын болондаа урьж байна. Тоглоомын болондаа тавтай морил. За цэг хөрдийг эхлүүлээ. За манай хөдлөө мэрэж гэж байна. За сайн хараарай. Коко айс ти. За манай хөдлөө мэрэж байна. Лимонтой айс ти таарлаа. За найз асуултаа сайн сонсоорой. Морины өртөлийг юу гэж нэрлэдэг юм болоо? Морины өртөлийг юу гэдэг юм бол? Унаг. Хөөх, баяр хүргэе. Яста мундаг найза. Азыг хүрдний асуултанд амжилттай хариуллаа шүү дээ. Тийм болохоор найзыгаа бэлэгтэй тоотой үйдэн урж байна. За ингээ хойлоо бэлэгтэй тоогоо хэлэхэд бэлэн болсон байна. Доошлуурыг дарыг. Манай дэлгэцэн дээр 1-10 хүртэл тоонууд гарч ирнэ. Чи надад дуртайныг тоогоо хэлээч. 7. 7. Найз маань 7-ыг сонгож байна. Бүгдээрээ 7 гарцгаая. Хөөх. Гүүд чигнэг баяр хүргэе. Тараа. Муу бас манай хөтлөгийн ивент тэгчийн гарын бэлгийн найз тогно. Саама. Баярлалаа. Саама. Авьяаслыг өргөн найз маань атыг хүрд. Бэлэгтэй тоогоо маш амжилттай дуусглаа. Найз маань автай ажилттай, ээжтэй амьдралтай мундаг хүү болоорой заяа. За баяртай. Дараагийн дугаар уулзтлаа хүмүүстээ баяртай.